Сайн та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За 2018 онд ээш өгч байгаа хүүхдүүдэд зориулж дараах бяцхан зөвлөгөөг хүргэж байна. Ээш эхлэхэд бол ээшийн шалгалтын эхний 3-5 минутад хүүхдүүд бол 2 янзын сэтгэлийн хөөрөлд бол ордог. За нэг нь бол тестийн эхний хэлбэрийг хараад одоо эхний 1-2 тестийг хараад амархан тест байх юм бол ерөнхийдөө ээш бол хөнгөн хэлбэр байж болдсон байх гэсэн тийм хөөрөлд ордог. Эсвэл тестээ хараад ойлгохгүй хүнд хэлбэрийн тест байх юм бол нэлээд хүнд байхандаа хийж чадахгүй гэсэн юм сэтгэлийн хөөрөлд орчдөг. Тэгэхээр эхнээс 3-5 минутын дотор бол хүүхд өөрийгөө тайван байлгаад за тухайн тестийг өдөр тутам хийдэг хяналтын ажил гэж бодож тогтож ажиллах хэрэгтэй. За тест ажиллахдаа бол аль сайн мэдэх сэдвээс эхлэн бөглөл арай нөгөө асуулт боломжийг бодох цаг хугацаа илүү хойшоо бол илүү гарч ирнэ. Тестийг ажиллахдаа сонгох тест, нөхөх тест, харгалзуулан холбох тест, бодомж сэтгхүүн тест гэсэн дараалалаар бөглөвөл цагаа зөв хуваарлах бололцоог бол олгоно. За нийт одоо нийгмийн ухааны 60 тест, 1-р хэсгийн 56 тест, 2-р хэсгийн 4 тест гэж бодвол нийт 60 тест тийм. За 60 тестийг 80 минутанд ажиллана гэвэл нэг тестийг 2 минутанд одоо ажиллах тийм цаг хуваарлагдж байгаа. Тэгэхээр амархан тестүүд дээр бол 2 минутаас доош хугацааг бол ашиглах хэрэгтэй. За шалгалтын үргэлжлэх хугацаа 80 минутын хугацаанд бол хүүхэд асуултыг бол нэг л удаа бүтэн унших боломж олдно. Тийм учраас асуултаа эхнээс нь маш сайн, тогтун, гүйцэд унших хэрэгтэй. За 2017 оны ээшийн хэд хүнд даалгаврын дээр тайлбархий. За 2017 онд хүүхдүүдийн гүйцэтгсэн даалгаврыг хувийг хараад ямар даалгавар нь хүндэд тооцогдсон байдаг нь тухайн хүүхдүүдийн гүйцэтгсэн хувийг харж тооцдог. За жишээ нь А хувилбарын 17 дугаар даалгавар хэд хүнд тооцогдсон даалгавар байгаа. За урлагийн бүтээлийг зориулалт, өнгө аяс, уран сайхан шинжээр нь ангилахдаа хамааралгүй зүйл дурдсан бол аль нь вэ? За хүүхдүүд маань энэ нэг урлагийн бүтээлийн соёлыг босоо хэвтэй гэж ангидаг англиар эхлээд бодох хэрэгтэй. За хэвтэй англиар бол орон нутгийн, бүс нутгийн босоо англиар бол ардын, нийтийн соёл сонгодог гэж ангилдаг. Гэтэл энэ дотор хамааралгүй нэг өгөгдөл байгаа. Ардын урлаг гэдэг. Хүүхдүүд маань энийгээ сайн тунгаан бодоод дүгнэлт гаргаж чадсан бол ардын урлаг гэсэн сонголтыг бол хийх байсан. А хувилбарын 47 дугаар даалгавар бас хэд хүнд даалгавар. За хүмүүлийн эрх зүйн зочмуудыг хэрэгжүүлэх чухал үүрэг гүйцэтгэдэг байгууллага аль нь вэ? За хүүхдүүд маань энд бол дүгнэлт хийх чадвар цул учраас энэ тестэн дээр бол алдсан байна. За мэдээж чухал үүрэгтэй байгууллага нь олон улсын эрүүг шүүх байгаа. За А хувилбарын 34 дугаар даалгавар хүнд даалгавар тоотогдсон. За нийгэмдэх олон бүлгийн сонирхлыг илрүүлэн гаргах үүрэг юу гэх вэ гэж байгаа. За сонирхлыг илэрхийлдэг бол сонирхлын бүлгүүд, сонирхлыг нэгтгэдэг ном, устрын ном буюу агрегац, сонирхлыг илэрхийлдэг нь болохоор артикуляц, сонирхлыг хэрэгжүүлдэг нь төр буюу интеграц. За тэгэхээр 47 дугаар даалгаврын маань 34 дугаар даалгаврын маань зөв хариулт бол артикуляц байсан. За А хувилбарын 52 дугаар даалгавар хүндэд тооцогдсон. Олон улсын харилцаанд төр улсын сонирхлыг хуулийн хүчээр эсвэл хүч хэрэглэх гэсэн тэмцлийн хоёр төлөөр хэрэгжүүлж болно гэж үзсэн эрдэмтнийг нэрлэе. За энэ бол Маквели хүч хэрэглэх нь бол хүнд хуулийн хүчээр тухайн олон улсын харилцааг зохицуулах нь хүнд зуршмал байдаг. Хүч хэрэглэх нь бол аратны зуршил гэсэн утгаар бол тайлбарлсан байдаг Маквели. За Б хувилбар 12 дугаар даалгавар хэд хүнд тооцогдсон даалгавар. Цэгийн орон томрох хариултыг олно гэд. За цэг гэдэг нь хүмүүс хоорондоо болон нийгэмтэйгээ харилцах хэм хэмжээ ойлголтуудын цогц юм аа. За энэ бол ёс суртахууны ухамсар
бол байсан. В хувилбарын 32 дугаар даалгавар хэд хүнд эрх мэдлийг бяхорын сандлын үүднээс хэрхэн тодорхойлдог вэ гэдэг. За эрх мэдлийг тайлбарладаг 3 янзын онол бий. Бүдчиг үүргийн хандлага, бяхорын хандлага, филолог хандлага гэдэг. За бяхорын хандлагын үүднээс бол эрх мэдэл гэдэг маань улс төрийн зан үйлийн өвөрмөц хэм маягийг хэлнэ. С хувилбарын 32 дугаар даалгавар эрх мэдлийг бүдчиг үүргийн хандлагаас нь хэрхэн тодорхойлдог вэ? За бүдчиг үүргийн хандлагаас эрх мэдлийг нийгмийн бүлгийн өөрсдөө зохион байгуулах арга хэрэгсэл гэж тайлбарладаг. Толиолог хандлагаас бол эрх мэдэл нь тавьсан зорилгоо хэрэгжүүлэх чадвар үйл ажиллагаа юм аа. В хувилбарын 40 дугаар даалгавар хүнд даалгавар тоодогдсон байгаа. Жижиг бизнес эрхэлж буй иргэдийн албан татврын орлогыг нь тухай бүр тодорхойлох боломжгүй ажил үйлчилгээ эрхлэгч иргэний орлогын албан татврын тухай хуулиар зохицуулдаг. Жишгээр татвар төлдөг үйлчилгээ эрхлэгч аль нь вэ? За энэ даалгавард бол шингэлэг тээврийн хэрэгсэл дээрээс худалдаа эрхлэгч нар маань жишгээр татвар төлдөг үйлчилгээ эрхлэгч нар болж байгаа юм. За С хувилбарын 25 дугаар даалгавар хэд хүнд тооцогдсон байна. За бодит цалингийн хэмжээг зөв тодорхойлсон боломжийг олно гэсэн юм. За Д хувилбар буюу нэрлсэн цалин инфляцийн түвшинд харьцуулж бодит цалингийн хэмжээг бол тодорхойлдог. С хувилбарын 24 дугаар даалгавар хэд хүнд даалгавар тооцогдсон байна. За Төв банкнаас арилжааны банкны заавал хадгалуулах мөнгөний нөөцийн хэмжээг тогтоосон шалтгаануудыг дурдахтаа илүү зүйл оруулсан бол аль нь вэ? Заавал энэний хариулт нь бол A буюу мөнгөн хөрөмтөл үүсгэх бол илүүц хариулт байсан. За С хувилбарын 29 дугаар даалгавар хүнд даалгавар тооцогдсон байна. Гадаад худалдааны бараа эргэлт гэдэг маань гэдэг нь экспорт импортын нийлбэрийг хэлнэ гэсэн өгүүлбэрийг үүсгэх даалгавар байсан. За энэ зөв хариулт нь D гэсэн хариулт байна. За С хувилбарын 38 дугаар даалгавар хүнд даалгаварт бол тооцогдсон. За урагшгүй төрийн төлөөлөгчдөөс цус урсгалгүй салах цорын ганц болцоог арчлал гинэ гэдэг. За энэ бол Карл Попперийн хэлсэн үг байгаа. За Черчилль бол арчлал бол тийм сайн засаглал биш. Гэхдээ одоохондоо арчлаас илүү сайн засаглал болоогүй байна гэдэг. За Линкольн бол арчлуулал ард түмнээс бие улсын ард түмний өөрсдийнх нь өдөрдох засаглалыг хэлнэ. За С хувилбарын 47 дугаар даалгавар бол хүндэд тооцогдсон байна. Хүүхдийн эрхийн конвенцэд хүүхдийн эрхийг хангаж хамгаалахад баримтлах үндсэн зарчмуудыг зааж өгсөн байдаг. Тэгвэл доорх өгдлүүдийн аль нь хүүхдийн эрхийн үндсэн зарчимд хамаарахгүй вэ? За алагчлахгүй байх хүүхдийн эрхийн зарчим өөрөө хүүхдийн ашиг сонирхлыг эрхэмлэх нь маань хүүхдийн эрхийн зарчим. Эрхийг бүрэн эдлүүлэх нь за үзэл бодлоо хүндэлтэй хандах нь хүүхдийн эрхийн зарчимд нийцэж байна. За энд хамаарахгүй нь бол халамж хамгаалалт байх гэсэн хариулт байсан. За Д хувилбарын 40 дугаар даалгавар хэд хүнд даалгавар тооцогдсон. Улс орноо батлан хамгаалалтын төрийн ямар үүрэгт хамаарах вэ? За энэ бол гадаад үүрэгт хамаарна. За төрийн үүргийг дотор нь дотоод гадаад гэж хоёр ангилдаг. За дотоод чиг үүрэгт бол улс төрийн эдийн засгийн, эрх зүйн, нийгмийн, оюун санааны үүргүүд ордог. Гадаад чиг үүрэгт улс орноо батлан хамгаалах, дэлхийн улс орнуудтай харилцаа ашигтай хамтын ажиллагааг хөгжүүлэх гэсэн үүргүүд бол ордог. За Д хувилбарын 38 дугаар даалгавар хэд хүнд даалгавар тооцогдсон байна. Нийгмийн доторх бүлэг хэсгүүд өөр хоорондоо өсвөрлөн олон түмний дэмжлэг авах замаар төрийн эрхийг ээлжлэн барих ба элитэд олон түмний санаа бодол сонгуул зэрэгээс нөлөөлөх нь илүү гэж үздэг арчлалын онолыг нэрлэнэ. За энэ бол олон ургалч арчлалын онол. Плюралист онол байсан. Д хувилбарын 3 дугаар даалгавар хүнд даалгавар тооцогдсон байна. За нийгэмчил түүний насан туршид явагддаг хэмээн санааг анх удаа судлаач Орвелл дэвшүүлсэн. Тэгвэл түүний үздснээр хүүхдийн нийгэмшилтийн шинж аль нь вэ гэж. За хүүхдийн нийгэмшилтийн шинж маань суур үнэлэм жаримжаалд нөлөөлдөг гэсэн хариулт бол зөв хариулт байсан. За хүүхдүүд энэ дээр бол эргэлзээтэй байдлаар хариулсан учраас энэ даалгаврын гүйцэтгэл бага гарсан байна. За Д хувилбарын 7 дугаар даалгавар хүнд даалгавар тооцогдсон. Газар тариаланд анжисыг нэвтрүүлсэн нь тариалангийн цар хэмжээ өрөөгөө жигээр нэмэгдүүлж түүнийг дагсан сууршил солилцоо зохицуултыг бий болгосон. Энэ нийгмийн ямар хэв маяг вэ? За Геленскийн нарын өрнөлийн социологчдын нам цохолд ангилсан англи бол технологийн дэвшлээр ангилсан англи байдаг. За энэ бол хөдөө аж ахуйн нийгэмд хэв маягийн шинж бол энд дурдвагдсан байгаа. За хүүхдүүд бол энэ даалгавраас таархан гүйцэтгсэн нь нийгмийн хэв маягийн ойлголт байдаг боловч тухайн доторх нийгмийн хэв маягийн онцлог шинжүүдэд мэдгүй байгаагаас бол тааруугаар хариулсан байна. За Д хувилбарын 25 дугаар даалгавар хүнд даалгавар тооцогдсон. Цогцлмөрийн зах зээл дээр цалингийн түвшин өссөн гэвэл тухайн нийгэмд ямар үзэгдэл бий болох вэ?
За мэдээж энэ бол хөдөлмөрийн нийлүүлэлт өснө, цалин өсч учраас. Дээгүүр хөлбөрийн 31 дугаар даалгавар хөл хүн даалгавар тооцогдсон байна. За улс төрийн засаглалын үндсэн бүрдэлд аль нь хамаарах вэ гэдэг. За бүрдэлд бол субъект, объект, арга нөөц дөрвөл бол ордог. Энд бол засаглалын үндсэн хэмжигдэхүүний нэг ойлголт бол орж ирсэн байсан. V хариулт үе засаглалын хэмжээ. За засаглалын бүтцэд бол засаглалын үндсэн хэмжигдэхүүнд бол засаглалын хэмжээ, засаглалын цаг хугацаа, засаглалын орон зай, засаглалын эзлэхэн хүс ойлголт бол ордог. За D хөлбөр нь 53 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон. Олон улсын эрх зүй ба ёс зүйн хариуцлагыг зохицуулах үүрэг, үйлчлэх хүрээ, үйлчлэх хугацааг нь ангилдаг. Тэгвэл дараах ангилуудыг тоостой илүү зүйл дурдсан бол аль нь вэ гэдэг. За энд бол нийтлэг гэсэн хариулт бол илүү зүйл дурдсан байна. Яг тэгвэл олон улсын эрх зүйг бол хугацаатай хугацаагүй төвөөмөл бүс нутгийн орон нутгийн гэж ангилдаг байгаа. За 2016 оны ишийн хүн даалгавар талаар авч үзвэл V хөлбөрийн 19 дугаар даалгавар маш хүндэд тооцогдсон. За энэ даалгаврын гүйцэтгэл бол бага хөвтэй бол гарсан байгаа. За орчин үеийн олон улсын соёлын бодлогын чиглэлд аль нь хамаарах вэ гэдэг. За соёлын зорилго, хөгжлийн хандлага, хүний хөгжил чиглүүлэх мэдээж олон улсын соёлын бодлогын чиг хандлага. За соёлын үйл ажиллагаанд хүн бүрийн оролцоог хангах ёстой. Усаатны бүлгүүдийн соёлын үеийг хадгалах, хамгаалах ёстой. Аль болох нээлттэй байх ёстой. Энэ хариултууд бүгдээрээ бол соёлын олон улсын бодол, соёлын бодлогын чиглэл бол байсан. За хүүхдүүд бол дээрх бүгд гэсэн хариултыг бол сонгож чадаагүй учраас энд маш хүнд даалгавар тооцогдсон байна. C хөлбөрийн 8 дугаар даалгавар хэд хүнд даалгавар тооцогдсон байна. За хөдөө аж ахуйн нийгмийн хэв маягт илүүц шинж аль нь вэ? За хөдөө аж ахуйн нийгмийн онцлог шинжүүдээ бол хүүхдүүд маань мэдэхгүй байгаа учраас энэ даалгавар бол нэлээд бага гүйцэтгэлтэй гарсан байна. За анжис, арилжаа, нас хүс чадвар, байр суурь, давхраачлалт маань бол хөдөө аж ахуйн нийгэмд гарч ирсэн онцлог шинжүүд. За энд бол энгийн технологи гэсэн хариулт бол илүүц буюу энгийн технологи маань ан төвөрлөгчдийн нийгэмд ажилладаг шинж байгаа. За орчин үеийн нийгмийн ангиллыг Жилинский дараах байдлаар бол ангилсан байна. Ан төвөрлөгийн нийгэм, цэцэрлжүүлэх нийгэм, хөдөө аж ахуй, мал аж ахуйн нийгэм, аж үйлдвэрсний дараах нийгэм, аж үйлдвэрсэн нийгэм, суурьшмал газар дарааллын нийгэм гэж бол ангилдаг. За тухайн нийгэмд бол энэ онцлогуудыг бол 11 дугаар ангийн сурагчид бол үзүүлсэн байгаа. Хүүхдүүд маань энийг бол сайтар судалж үзээгүй учраас энэхүү тестэнд таарахгүй хариулсан байна. За C хөлбөрийн 18 дугаар даалгавар хэд хүнд даалгавар тооцогдсон. Дараах бодомжууд дүн шинжилгээ хийн үү? Алдаа гаргасан бол олно. За алдаатай хариултыг бол болох байсан. За соёлын хамгийн дээд түвшин бол оюунлаг элит түвшин өөрөө. За элит нь боловсролын үндэнд түвшин бүх талын тасралтгүй бүтээч байдлыг илэрхийлдэг. За элит нь бусдыг болон орчноо хүндлэх, завших, сэтгэлгүй амьдрах хүнлэг шинжийг илэрдэг. Элит нь бол баян чинэлэг мэдлэгтэй өндөр хаашдаг зэрэг шинжийг илэрхийлэх нэгдэг маань бол тухайн дүн шинжилгээний бол алдаа байгаа. За энэ хариултыг хүүхдүүд маань сонгож чадаагүй. 2017 оны D хөлбөрийн 11 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон. За хүн бол бэлэг тэмдгийг бүтээдэг амьтан гэж дараах эрдэмтдээс хэн тодорхойлсон бэ? За энэ дөр бол бэлэг тэмдгийг судалсан хоёр эрдэмтдийн нэрээр зэрэг орчсон учраас хүүхдүүд маань эргэлдсэн буюу таах байдлаар энэ тестийг хариулсан байна. За бэлэг тэмдгийг судалсан эрдэмтдүүд бол Ясперс, Кассерер хоёулаа бол ордог. Яг энэ хүн бол бэлэг тэмдгийг бүтээдэг амьтан гэж тодорхойлсон эрдэмтэд нь бол Кассерер. За 2016 оны D хөлбөрийн 13 дугаар даалгавар бас хэд хүнд даалгавар тооцогдсон. Символын хэлбэрийн тухай философийн бүтээл вэ гэдэг. За энэ дэр мөн адил нөгөө Ясперс, Кассерер хоёулаа хамт явсан учраас хүүхдүүд маань эргэлзэж тааж хариулсан байгаа. За энэ бол Кассерерийн бүтээл байгаа. Эрдэнэс Кассерер бол хүн бол бэлэг тэмдгүүдийг бүтээдэг амьтан гэж тодорхойлдог бол өөрөө символын хэлбэрийн тухай философи бүтээлдэг бол тодорхойлж бичсэн байдаг. За Карл Ясперс болохоор хүний бие бол тохиолын шинжийг агуулсан байдаг гэж л тодорхойлж тэмдэглэсэн хүн. За 2016 оны ялга түвшний даалгаврыг авч үзвэл А хөлбөр 23 дугаар даалгавар хүнд даалгавар тооцогдсон. За ургац муутай жил үр тарианы үн өсөх, нийтийн үн өсгөд бараг бүх бүтээгдэхүүний үн дагаж өсдөг. Бидний өдөр тутмын амьдралд мэдрэгдэг бол энэ аль инфляц вэ? За инфляц үүсэх шалтгаан хоёр зүйлээс бий болдог. Нэг нь эрэлтэл үйлдэлтэй инфляц, нөгөөх нь
зардлаас үүдлийн инфляц гэдэг. За эрэлтээс үүдэлтэй инфляц нь ямар тохиолдолд бий үүсэх вэ гэхээр гүйлгээнд мөнгө их хэмжээгээр бий болж тухайн мөнгөөр худалдаж авах бараа бүтээгдэхүүний тоо хэмжээ бага тохиолдолд эрэлтээс үүдэлтэй инфляц үүсдэг. За зардлаас үүдлийн инфляц маань үйлдвэрийн үнийн өсөлт, үйлдвэрийн зардал өссөн тохиолдолд зардлаас үүдлийн инфляц үүсдэг. За гиперинфляц гэдэг маань хэтрүү инфляц хэлж байгаа. За энэ хүү хариулт маань зардлын инфляц бол байсан. За хүүхдүүд маань энд бол өдөр тутмын амьдралаас дүгнэлт хийгээд хариулах чадвар сул байсан учраас энэ тестэн дээр бол алдсан байна. За мөнхлөгийн инфляц гэдэг маань үн аажмаар үл мэдэгдэх замаар өсөхийг хэлнэ. Цогийн инфляц гэдэг маань үн огцом түргэн бөгөөд жигд өсөхийг бол хэлнэ. За хэтрүү буюу гиперинфляц гэдэг маань үнийн маш өндөр хурцтай буюу үнийн түвшин хэдэн зуун хувиар өсөхийг бол хэлж байгаа. За V хувилбарын 9-р даалгавар хүн даалгавар тооцогдсон байна. Нийгмийн хэм маягуудын онцлог шимтгүүдээс буруу холбоосыг олно гэдэг. За ангийн төврийн нийгэм бол нүүдэл бол байсан. Тариалангийн мал аж ахуйн нийгэмд бол хагас нүүдлийн байдалтайгаар. За хөдөө аж ахуйн нийгэм бол нүүдэл жижиг сүрэнгүүд бол үүсч эхэлсэн. За аж үйлдвэрлэсэн нийгэм бол мега хотууд биш, том хотууд гэсэн ойлголт бол байх ёстой. Энд бол буруу холбоос нь бол D хариулт байсан. За аж үйлдвэрлэсний дараах нийгэмд бол мега хотууд бол гарч ирсэн байгаа. За C хэлбэрийн 10 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон байна. Нийгмийн халамжийн үйлчилгээ, нийгмийн хөгжлийн үйлчилгээ ба халамжийн үйлчилгээс хоёр төрөлтөө. Аль нь халамжийн үйлчилгээний шивээ гэдэг. За энд бол хоёр хариулт, нэг дор хоёр хариулт бол халамжийн үйлчилгээний шивээсэн. D буюу AV. За бага орлоготой өрхөд хүнсний авамжаа сайжруулах зорилгоор санаа нэгдэн хөлөмж төрөл бүрийн хүнсний наваа тариалт бүлгэн гишүүдэд итгэжүүлж буй үйл ажиллагаа нь олон нийтэд төсөгсөн халамжийн үйлчилгээ байгаа. V хариулт буюу ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэн 18 нас хүртэлх насны хүүхэд 3 ба түүнээс дээш ихрэх хүүхдийн асрамжийн үйлчилгээ маань төрөлцсөн асрамжийн үйлчилгээ байсан. Тэгэхээр энэ хоёр хариулт хоёулаа бол халамжийн үйлчилгээний жишээ байсан. Хүүхдүүд маань нийгмийн халамжийн ойлголтыг бүрэн мэддэг мөртлөө нөгөө амьдрал дээр туршиглан жишээ аван тайлбарлах чадвар сул учраас энэ даалгавар бол алдсан байна. За нийгмийн хамгааллын тогтолцоо маань бол нийгмийн даатгал, нийгмийн халамж гэсэн хоёр хэсгээр бүрддэг. За нийгмийн даатгал бол нийгмийн иргэн аж ахуйн нэгж байгууллагын шимтгэл төлөх замаар нийгмийн даатгалын мөнгө хөрөнгийг бүрдүүлэн буцаага тэрийг өндөр наслах өвчлөх ажилгүй болоход нь иргэдэд өөрт нь олгох эсвэл тухайн даатгуулагч нас урсан тохиолдолд түүний асрамжинд байсан хүмүүст хууль тогтоомжийн заавуу олгох нийгмийн эдийн засгийн арга хэмжээ. За нийгмийн даатгал бол 5 сантаа. За тэтгэврийн сан маань тэтгэврийн сангаас дараах 3 үйлчилгээг бол үзүүлдэг. Өндөр насны тэтгэвэр, тэгэр дутуугийн тэтгэвэр, тэжээж ялцсны тэтгэвэр. За тэтгэмжийн санаас бол хөдөлмөрийн чадвараа төр алдсны тэтгэмж, оршуулгын тэтгэмж, жирэмсний болон амарцсны тэтгэмж бол олгогддог. За үйлдвэрийн осол мэргэжлээс шалтгааллах өвчний даатгалын сангаас бол тахир дутуугийн тэтгэвэр, тэжээгч алдсны тэтгэвэр, хөдөлмөрийн чадвар төр алдсны тэтгэмж, хөдөлмөрийн чадвар нөхөн сэргээлт олгосон төлбөрүүд бол гардаг. За ажилгүйдлийн сангаас бол сургалт, ажлын байраар хангах буюу ажилтай холбоотой сургалтын зардал, ажилгүйдлийн тэтгэмж бол гардаг. За эрүүл мэндийн даатгалын сангаас эмийн хөнгөлөлт үзүүлэх зардлууд, даатгуулагчид нөгөө амбулаторийн болон хэвтэн эмчлүүлэх тусамд өмчилгээний зардлууд бол эндээс бол гардаг. За нийгмийн халамж гэдэг маань хүн амын эмзэг хэсэгт хамрагдах ахмад настан их хүүхэд тахир дутуу хүн нэн ядуу амьдралтай иргэнд тэтгэр тэтгэмж олгох хөнгөлөлт үйлчлэгээ үзүүлэх чиглэлээр тэдгэрийн амжиргааг дэвшлүүлэх мөн хүүхэд төрүүлсэн их бүтэнчийн хүүхэд өвчлж авсан эцэг их болон ихэр хүүхдүүдэд тэтгэмж олгох агуулга бүхий нийгмийн хамгааллын арга хэмжээ. За нийгмийн халамжийн дараах төрлүүд байдаг. Нийгмийн халамжийн тэтгэвэр, нийгмийн халамжийн тэтгэмж, нийгмийн халамжийн болон асрамжийн үйлчилгээ, ахмад настанд үзүүлэх хөнгөлөлт үйлчилгээ, тахир дутуу хүнд үзүүлэх хөнгөлөлт үйлчилгээ. За нийгмийн халамжийн сан маань нийгмийн халамжийн тэтгэврийн тэтгэр тэтгэмжийн сан, нийгмийн халамжийн болон асрамжийн болон төрөлдсөн үйлчилгээ сан гэсэн хоёр сангаас бол бүрддэг. За нийгмийн халамжийн сангаас олох тэтгэврийн тэтгэмжийн тухайд бол дараах
зүйлүүд бол энэхүү сангаас гардаг. За нийгмийн халамжийн тэтгэр нийгмийн даатгалын сангаас тэтгэр авах эрх үүсээгүй хүмүүс бол нийгмийн халамжийн тэтгэрээс бол тэтгэр авна. За жирэмсний болон амарцны тэтгэмж, хүүхэд асарсны тэтгэмж, олон хүүхэдтэй эхийн тэтгэмж, няраа хүүхдийн арчилгааны тэтгэмж, бүтэн өмчин хүүхэд өрчлөн авч өсгсөний тэтгэмжүүд бол энэхүү сангаас гардаг. За нийгмийн халамжийн болон асрамжийн үйлчилгээ нь маань дараах үйлчилгээг бол төр иргэдэд үзүүлдэг байгаа. Ахмад насныг байнга асрамжлах үйлчилгээ, дахид дутаг хүнийг, бүтэн өмчин хүүхдийг, нэн ядуу амьдралтай иргэнийг, 3 бос түүнээс дээш ихэр хүүхдийг 4-6 нас хүртэл өсгөж байгаа эцэг эхүүдэд, за олон хүүхэдтэй өрх толгойлсон эцэг эхүүдэд энэ тэгэр үйлчилгээнүүд бол хүрдэг. А хувилбарын 18 дугаар даалгавар бол хүн даалгаварт бол тооцогдсон. За дараах бодомжинд дүн шинжилгээ хийнэ үү гэдэг. За энэ бурууг олно гэсэн ба. Энэ тухайн хариултуудаас нэг хариулт бол буруу хариулт байсан. За энэ маань өөрийгөө хөгжүүлэх хэрэгцээ бол хувь хүний хэрэгцээ бас харин нийгмийн хэрэгцээ гэсэн хариулт маань энэ буруу холбоос байсан. А хувилбарын 19 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон. Судлаачид урлаг хэмээх ойлголтын агуулгыг олон янзаар авч үздэг. Монголчууд алтан гартай эмч, дархан хүн бурхан ухаантай эмчлийн ярилцдаг. Энэхүү үгдэл урлагийг тайлбарлах гал хандлага байна. За энэ бол тухайн хүн ямар нэгэн ур чадварыг төгс эзэмшсэнтэй холбоотой тайлбар байгаа. За А хувилбарын 44-р даалгавар хүн даалгавар тооцогдсон байна. 92 оны шинэ үндсэн хуулийн 3 дугаар бүлэгт Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай заасан доорх өгдлүүдээс аль нь алдаатай вэ? За ASD хүртэл хариултууд бол ерөнхийлөгчийн яг үндсэн хуулийн 3 дугаар бүлэгт заасан бүрэн эрх нь харин ерөнхийлөгч бол засгийн газарт ажиллаад хариуцдаг, улсын их хурлын өмнө ажиллаад хариуцдаг байгаа. За тэгэхээр энэхүү тестийн маань алдаатай хариулт нь бол Е хариулт байсан байна. За С хувилбарын 13 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон. Тэрээр Европын мөхөл бүтээлээ бичиж нэг иргэншил 1300 жилийн настай залуу нас цэцэглэлд унд гэсэн 3 шатыг дамждаг хэмээн үзжээ. Энэ аль судлаач вэ гэдэг. За энэ бол Германы эрдэмтэн Шпенглер байсан. За соёл иргэншлийн онолдор бол Томби, Шпенглер, Данилевский хангигт онгосон эрдэмтэд бол явдаг. За Морган бол нийгмийг дараах 3 шатыг дамжиж хөгжсөн гэж үзсэн. Зэрлэггүй, бүдүүлгүй, соёлтгүй. За Шпенглер бол иргэншлүүд маань бол дараах 3 шатыг дамжиж бий болсон залуунаас цэцэглэлт унд. За Орсын эрдэмтэн Данилевский 5 шатыг дамжсан гэж үздэг. За үүсэл, өсөлт, бууралт, уналт, бутрал гэсэн 5 шиг татаж дамжиж иргэншлүүд хөгжсөн. За Америк эрдэмтэн Самуэль Хангигтан 15 иргэншил байснаас одоо 8 байна гэж бол үзсэн. За С хувилбарын 19 дугаар даалгавар хүн даалгавар тооцогдсон. 1989 онд судлаач Мэри Мессенжер Дэвис зурагт хүүхүүдэд сайн зүйл үү гэдэг номонд зурагтаар үзүүлдэг балмад явдлууд хүүхдүүдэд ямар нөлөө үзүүлдгийг анхааран судалжээ. Энд цочирдох, цагаатгах, мэдрэмжгүй болох гэсэн 3 янзын зөрчлийн тухай өгүүлсэн. 1960-ад оны сүүлч 70-ад оны эхээр Америкчууд бараг орой бүр зурагтын мэдээгээр бит аллахын үйлдэлийг үзэх болж өмнө нь огт үзүүлж байгаагүй аргаар Вьетнамын дайныг бол үзүүлсэн. Америкчууд цэргүүдийн зовлон үзэж жигшил зүй үзэлдэрж улмаар Америкийн цэргийг дайнаас татж авахд хүргэсэн. Энэ нь одоо тийм ээ бол цочирдол байсан учраас Америкчууд бол цэргүүдээ татах шийдвэрүүл гаргаж ирсэн байна. Олон улсын эрхтүүд ямар тохиолдолд гажиж үйл болох хэм хэмжээг юу гэж нэрлэдэг вэ? За 2016 онд орчсон даалгавар байгаа. За олон улсын эрх зүйн хэм хэмжээг императив, диспозитив гэж хоёр ангилдаг. За императив эрх зүйн хэм хэмжээ маань хатуу, диспозитив эрх зүйн хэм хэмжээ маань уян хатан бодлого баримталдаг. За энэ хүү тестийн маань хариулт бол императив буюу E хувилбар бол байсан. За олон улсын харилцаан дээр хүүхдүүдийн алдаад байдаг нэг тестийг тайлбарж өгөх юм бол 15-аас 16 дугаар зууны үед улс орнуудад төрийн нэгдэл зайлшгүй болох тухай үзэл санаа бол
улам бүр ач холбогдолтой болж улмаар төр улсын сонирхол гэсэн ойлголт Европын томоохон улс орнуудад улс төрийн харилцааны дээд хэмжээр болон тогтсон. Италийн улс төрч Маквелли энэхүү үзэл баримтлалыг төр ба улс төрд хамаатуулан тууштай хэрэгжүүлсэн ба төр улсын сонирхлыг хуулийн хүчээр эсвэл хүч хэрэглэх гэсэн тэмцэлийн хоёр төрлөөр хэрэгжүүлж болно гэж үзсэн. Энэ нь ямар ойлголтын талаар ирж байна гэхээр нийтийн эрх хэрчийн талаар ярьж байгаа бол ойлголт байгаа.